За тэгэхээр энэ COVID-19 цар тахлаас улмаас ер нь бол бидний өдөр тутмын игэл амьдрал тий хэвийн хим химжээ стандарт гэж тооцогддог байсан зүйл маань өөр болж байна. Өөрөөр хэлбэл өмнө нь одоо огт төсөөлж байгаагүй боломжгүй байсан зүйлүүд бидний амьдралд одоо өдөр тутмын энгийн хим химжээ хөвшил энгийн зүйл болж байна. Игэл зүйл болж байна. Тэгэхээр тухайдах юм бол одоо маска зүүх хэрэгтэй болох нь, зай барих нь, тий? Нэг дор олноороо цугларч болохгүй нь. Тэгвэл ямар аюултай эрсдэл үүсэх вэ гэдэг асуултлуудтай холбоотойгоор. Тэгэхээр энтэй холбоотойгоор энэ new normal гэдэг амьдралын хөвшилийг тусгаж байгаа ойлголтууд гарч ирж байгаа. За энэ нь ч мөн яг нь боловсролын салбарт гарч ирж байгаа. Ялангуяа дэд боловсрол тул тусглаа болж байгаа гэдэг тийм. Тэгэхээр энэ дээр одоо энэ new normal нөхцөл байдал боловсрал ямар болох вэ? Одоо ямар байна вэ? Ирээдүйд ямар болох вэ? Энэ талаар олон таамаглал, судалгаа, тэгээд дүгнэлтүүд урдчилсан байдлаар хийгдэж байна. Тэгэхээр энэ дээр би нэг жишээ нь Forbes дээр хэвлэгдсэн танилцуулгыг ишлэл олгож авлаа. Энэ дээр 5 зүйлийг тусгасан байна. Нэгдүгüүрт нь бүх төрлийн одоо сургалтанд онлайн сургалт нэвтрнэ тий. Тэгэхээр бүх төрөл болон бүх хэлбэрийн гэж ойлгож олно. Тухайлах юм бол одоо сургалтын өмнөх боловсрол гэдэг тэгэхэд цэцэрлэгт бид нар одоо телехичээ тэгэл заавал хүүхдүүдэд үзүүлэх шаардлагатай болж байна. Дунд тий баг дунд ахлах сургалтын хувьд телехичээлээс гадна бүх сургуулиуд тодорхой хэмжээнд бас онлайнаар сургалтуудаа зохион байгуулж байна. Zoom болон бусад классрум програм хангамжуудыг ашиглаад ихтэй сургуулийн үед бол одоо бид нар өөр өөрсдийн сургуулиудынхаа одоо хөгжүүлсэн сургалтын LMS системүүдийг хэвчлэн одоо тэрэн дээрээ суурилаад мөн нэмэлтээр бусад боломжит платформ програм хангамж аппликейшнүүдийг ашиглаж явж байна. Тэгэхээр нэгдүгээрт бол энэ бүх төрлийн сургалтанд бүх хэлбэрийн сургалтанд онлайн сургалт бол зайлшгүй гарцаагүй боллоо. За хичнээн цар тахал гайгүй болоод хяналтанд оруулаад вакцин гарлаач гэсэн цаашид яах нь энэ онлайн сургалт маань одоо блендэд хосолсон байдлаар бол бас явагдах болно гэдэг. За хоёрт нь хэрвээ бид тэгээд онлайнаар сургалтаа зохион байгуулж явуулж байгаа бол тэр сургалтыг одоо яаж үнэн зөв өнлөх вэ? Дүгнэх вэ? Одоо хүний өмнөөс хүн ороод шалгалт өгөөд те мэдлэгээ баталгаажуулаад авдаг юм уу? Эсвэл шалгалтын материалыг ирэмб дараатаа одоо зөв байрлуулж өгөөс хүний өмнөөс орж бүртгүүлээд худлаа оноод бүх хариултуудыг нь мэдчихэд буцаагаад яах нь өөрөө мэдснийхаа дараа өөрөө орж бүгэлдэг ч юм уу те муу оюутан юу талаасаа зэл талаасаа харах юм бол гих мэтэр нөгөө талаасаа хамгийн тулгамдж байгаа юм бол өөрөөр хэлбэл энэ зайнаас онлайнаар сургалт явуулахад танхимын одоо сургалт шиг байж чадах уу тий яг тэрний хэмжээнд бид нар мэдлэгээ өгч ур чадвар суулгаж хандлага төлөвшүүлж чадах уу чадахгүй байгаа бол бид нар юу хийх ёстой вэ яаж хөгжүүлэх вэ гэдэг талаар бол зайлшгүй ажиллах шаардлага үүсэж байгаа. За тэгээд гуравт нь гээд авч үзэх юм бол уламжлалт одоо их сургууль тий сургуулийн байшин барилга тэгээд одоо лаборатори тоног төхөөрөмж юм орчин өөрө болохоор хандлагатай байна. Өөрөөр хэлбэл оюутан нэлсэлтэд өгөх тэгээл одоо бүртгэлтэй төлбөрөө төлөх бол тийм үү тэгээл хичээлүүдээ сонгох бүх зүйлүүдийг энэ онлайн орчинд интернет платформуд болон ухаалаг утасны аппликейшнуудаар дамжуулж кампус заавал төвлөрч ирж хийдэг байсан зүйлүүдийг яг нь зайнаас хийх боломжууд бүрдэж байна. А дээрэс нь энтэй холбоотойгоор одоо ирээдүйн их сургуулиудын үйл ажиллагаа бүтэц загвар зохион байгуулалт бол бас яг нь одоо бидний уламжлалт төсөөлөл сэтгэлгээ тий тогтсон хэв маягаас бол өөрөөр зохион байгуулагдаж явуулах шаардлагатай болно. Заавал кампусгүйгээр огт кампусгүй мөртлөө онлайнаар бүх зүйлүүдийг зохион байгуулж явуулах боломжтой. Тэгэхээр энэ дээр өөрөөрсдийн юм бас яг нь одоо давуу болон сул талууд байна. За тэгээд яг хөө ихний
хэсгийн жишээ дээр өөрөглөхөл нэгдүгээр пунктын жишээ болоо бүх төрлийн сургалтанд онлайн сургалт нэвтрнэ гэдэг дээр нэг жишээ би танилцуулахаар бэлтгэсэн байгаа. За тэгээд яг энэ чиглэлүүдээр одоо яагаад онлайн сургалтыг бид нар нэвтрүүлэх вэ гэгээд үзэх юм бол олон одоо үндэслэл шаардлагууд бас үүсэж байна л да. Өөрөөр хэлбэл одоо ингээд бид нар онлайнаар үр дүнтэй саяах шиг те чанартай сургалт явуулж мэдлэгийн зөв үнэлж явуулж чадахгүй болох юм бол ирээдүйд яг нөгөө нэг сургууль маань одоо оршин тогтнох боломжгүй те нэр хүндээ алдах багш нар маань ажилгүй болох цаашлаад энэ нь яг нөгөө боловсролын систем тэгээд нийгмийн эдийн засгад ч гэсэн нөлөө үзүүлэхээр зүйл болох гэдэг. Тийм учраас энийг яг гардаж ажиллаж байгаа багш нар бидний хувьд яг нөгөө яг энэ зүйлд маш хурдтай дасан зохицож мандалал үзүүлж эдгэрийг үр дүнтэйгээр сургуультанд ашиглах шаардлага үүсэж байна гэдгийг бас хэлье. Тийм тэгэхээр яг шалтгаан шаардлагуудын хувьд бол ингээд жишээлбэл нэг сарын дотор л тий одоо онлайн хичээл үздэг суралцагчдын тоо 425% өссөн энэ үдэмэгийн юу байна. Мөн шаардлага шалтгаануудын талаар онлайн сургалтыг тодорхойлж бичсэн том ёллууд байна гэдэг. Тэгэхээр эхний хэсэг дээр одоо жишээлбэл бид нэр лекцийг бол онлайнаар өгч болж байна аа тий. Семинарыг бас тодорхой бодлого ч юм уу тайлбар өгөхөд болж байна. Гэтэл яг өөрсдөө оюутнууд маань гараараа хийж одоо барьж мэдэрч тий үнэрлэж юм уу эсвэл процессыг нүдэрээ харж байх ёстой. Тэр лаборатори дадлагын хичээл маань яг нь онлайнаар явагдах боломжгүй шүү дээ. Тэр одоо дадал чадварыг бид нэр яаж олох вэ гэдгээр яг MIT-гийн нэг лаб дээр хийсэн туршилт тэгээд үр дүнгээр нүгүүл хэвлэсэн мэлээ. Ер нь бол онлайнаар ч гэсэн энэ лабораторийн хичээлийг одоо зохион байгуулж явуулж болно гэдэг. Тэгтээ онлайнаар кампус төвтөөр явуулж болно. Гэртэн төвтөөр явуулж болно. Эсвэл виртуалд орчинд явуулж болно гэдэг. Нэг ийм гурван санал болгосон байна. Тэгэхээр энийг би нэг сонирхуулаад та бүхэнд хэлчихэ. Өөрөөр хэлэх юм бол одоо бид яг нь сэтгэлгээгээ болгохгүй бүх юмыг онлайнаар хийх боломж юу вэ гэсэн эрэл хайгуулыг хийх тийм сэтэл авах хэрэгтэй маа гэд. За тэгэхээр энэ дээр кампус төвтэйгээр гээд эхний хуулбар дээр. Тэгэхээр зааврыг нь тухайлах юм бол эхлээд урчилсан байдлаар видео бичлэгүүд хийгээд яг явагдаж байгаа туршилтын процессыг бас яг нь бичлэгээр танилцуулаад тэн дээр яг нь одоо дүгнэлт хийлгэх тийм байдлаар кампус төвтөөр нэг талаас явж байна. Нөгөө талаас за сүүлийн үеийн одоо өндөр хүчин чадалтай сайн тоног төхөөрөмжүүд бол ихэвчлэн компьютер удирдлагтай байгаа. Тэгэхээр энэ дээр ремоут контрол одоо функцийг ашиглаад тэр компьютера онлайнаар зайнаас удирдах болчих юм бол зөвхөн багш нь юм уу лаборант одоо хариуцж байгаа хүн нь ажлын байран дээрээ тэгээд тэн дээр шаардлагатай одоо асаалах тоног төхөөрөмж асаах болон яг уу дээж байрлуулах гэх мэт үйлдэлүүдийг ингээд жишээлбэл энэ компьютер удирдлагтаа микроскоп байлаа гэхэд тавьж өгөөд тэгээд яг нь онлайнаар одоо зум байт юм уу бусад програмуудаараа холбогдоод тэгээд зааврыг өгөөд онлайнаар хүүхдүүдэрээ удирдуулад хийх гэдэг ч юм уу те. Иймэрхүү байдлаар одоо кампус төвтэйгээр нэг талаас хийж болно. Яг тэр дадлагын хичээл, лабораторийн хичээлийг. За нөгөө талаас гертэн дээжийг нь юм уу материалыг нь өгөөд зааврыг нь хангаж өгөөд гэрт нь өөрсдөр нь хийлгүүлээд тэгээд тэрний үр дүнгийн одоо тайлан болгуулж авах. Мөн энэ дээр жишээнүүд гэдэг юм бол одоо хүнсний чиглэл байт юм уу те эсвэл ургамал судлал, ургамал тарьж ургуулах гэх мэтэр олон хичээлүүд дээр боломжтой. Мөн одоо инженерийн чиглэл дээр гэх юм бол угсрах, хийх, зорох гэх мэтэр зүйлүүдийг жишээлбэл энэ компьютер удирдлагта 3D принтерийн эд ангиудыг захиалж авчираад эсвэл яг тухайн хичээлд хэрэглэгдэх хэрэгслүүдийг нь киттэй нэг сет болгож үүсгээд тэгээд тэрийгээр нь яг нь хөргүүлээд тэрийг нь заавартаа оюутнууд болон ахлах ангийн сурагчид бас хийгээд тэр хийснээрээ яг ингээд би ажиллуулчлаа гэгээд одоо багштай тайлан тавьдаг юм уу те. Иймэрхүү байдлаар хийх боломжтой. За дараа нь виртуал орчин гэхээр програм хангамжууд юм уу эсвэл энэ аппликейшнууд тэгээд яг компьютер дээрээ суугаад хийж байгаа мөн эсвэл виртуал орчинд платформ дээрээ суурилж хийдэг ийм аппликейшнуд байна. Тэгэхээр CAD-ийн зураг зурдаг юм уу эсвэл ямар нэгэн процессын анализ симуляциг яг нь одоо
үр дүн те жишээлбэл нэг орцыг нь арай их хийхэд нөгөөдөгтэй арцтай яаж нөлөөлж ийн арай бага гахахад яаж ингэ их метр зүйлүүдийг хийсэн ийм виртуал лабораториуд програм хангамжуудын орчинд бас бэлтгэж хийж болно гэдэг. За тэгэхээр энэ дээр тавигдж байгаа юм юу вэ гэхээр яг одоо тухайн лабораторийн хичээлээр яг ямар одоо суралцсан үр дүн хүлээж байгаа вэ гэдгээс хамаарат жишээлх юм бол энэ гурван төрлөөс аль нэгийг нь сонгож болно гэх тээ. Тэгэхээр одоо модель түүхтэй зүйлийг одоо загварчилж тэгээд тэрний үр дүнгийн харах гээд байна уу? Эсвэл яг бодит зүйлийг барьж үзэж тээ, тэмтэрч үзэж юм уу? Эсвэл бодит үр дүн гаргаж үзэх гээд байна уу? Эсвэл багаж төхөөрөмжүүдийг ажилуулж сурах гээд байна уу? Эсвэл ажилуулад туршилтаа хийгээ гарсан үр дүн дээр нь яг нь анализ хийж одоо мэдрэмж бодит мэдрэмж авах гээд байна уу гэдгээс хамааруулаад эдгээр гурван төрлөөс бас сонгох боломжтой юм аа гэт. Тэгэхээр энэ дээр жишээлбэл харуулсан байна. Тэгэхээр яагаад энэ сургалтууд те дадлагын хичээлийг хийх хэрэгтэй юм бэ гэдэг эхлээд нөхцлөө те тавих хэрэгтэй. Тэгээд зорилгоуд те яг юу сурах гээд байгаа юм бэ гэдэг. Тэгэх юм бол жишээлх юм бол кампус төвтэйгээр явход яах нь одоо бодит физик үзэгдэл юмсыг бол бид нэр судалж чадна, модель үүсгэж чадна. Гэтэл хийж чадахгүй юм нь яг барьж хурж мэдэрч хүртэж хийж чадахгүй. Тоног төхөөрөмжийг бас өөрөө яг дуугийн сонсоод те гэрлийн асаагаад үдирдэж чадахгүй гэдэг ч юм уу. Ийм зүйлүүд нь дутагдaltaа. Гэрээс хийхэд бол багчаа өөрөө өксөрж байгаа учраас яг гараараа хийж байгаа зүйлээ мэдрэмжээ авчин, үр дүнгээ бариад үзчин, яг физик орчноо одоо үүсгэдэл зүй тогтлоо мэдчин. Гэхдээ нөгөө модель одоо загварчлах зүйл нь бас одоо багшаар яг хажуудаа тайлбарлуулаг учраас арай төвтгэлтэй байна. Тэгээд симуляц виртуал орчинд гэдэг юм бол дараах хоёр зүйлийг яг нь одоо хангаж чадна. Нөгөөх нь бол яг нь хангаж чадахгүй гэх мэтэр ийм байдлаар судалгаа хийгээд бас энэ дээр тодорхой туршилтууд үр дүнгууд гаргаад танилцуулж ийн л да хүндрэлтэй байсан төвтгэлтэй зүйлүүд мөн давуу талууд гэдэг. Тэгэхээр жишээлхэн бол кампус төвтэйгээр тэгээ оюутнууд нь ирэхгүй онлайнаар хийхэд бол одоо энэ халдвар хамгааллын дэглэм бол маш сайн баригдана. Аюулгүй орчинд байдлаа. Тэгтэл тоног төхөөрөмж тэгээд нөгөө ажилуулах хүн дээр ирэх ачаалал интернетийн холболтын одоо чанар гихмит зүйлүүд нь яг нь одоо тодорхой хэмжээнд хязгаарлагдсан байх юм байна гэдэг. Ингээд чагсааж бичээд одоо харьцуулалтууд игээд эндээс бид нар яах нь аль хэлбэрийг нь сонгож болох вэ гэдээ бас өөр өөрсдийнхөө хичээл сэдвүүдийн лаборатори дадлагын ажлуудыг одоо зохион байгуулах боломж байна гэж харддах боломжтой. За тэгэхээр энэ дээр бас нэгдүгээр өөрөөр хэлбэл бүх төрлийн сургалтанд онлайн сургалтыг одоо нэвтрүүлнэ гэхэд боломжгүй гэж үзээд байгаа лабораторийн хичээлийг бид нар бас ингэж хийж болох юм аа гэт. За дараа нь тэр их сургуулийн шинэ бүтээт загвар зохион байгуулалт үйл ажиллагаа гэхээр ер нь бол ковид эхлэхээс өмнө ч гэсэн яг нь энэ Минерва гэх мэт тэр кампус байхгүй ийм сургалтууд бол өндөр үнэтэй гэхдээ чанартай гэж тооцогдож байгаа. Өөрөөр хэлбэл илсэлт өгсөн одоо илсгэр өгсөн өргөдлүүдийн тэ дүнгэж одоо 10 хүрэхгүй хувийн энэ тэр өндөр шалгууртаар илсүүлдэг тийм сургуулиуд үүсэж эхлэх явж байгаа амжилтаа нэг төсөл нь бол Минерва төсөл байгаа. Тэгэхээр энийг бид нар нэмэлт материал дээрээ одоо МУК-ийнхаа нэмэлт материал дээр оруулсан байгаа. Та бүхэн эндээс бас дэлгэрүүлж тайлбарлаж байгаа очир үеийн багшийн танилцуулга болон яг нь слайдыг бүтнээр нь авч үзэх боломжтой. За тэгвэл гадна олсуудад ийм байвал бид нар бас яалтчгүй те энэ тулж байгаа нөхцөл байдлаа нүүр төлсөн учраас энийг одоо төр засаг дээд түвшиндээ тодорхой бодлогоудаар хэрэгжүүлэхээр ажлууд хийгдэж байгаа. Тэгээд хамгийн ихний жишээлбэл хилцүүлэг энэ 8 сарын 11-нд улсын их хурлын инновац захин байдлын байнгын хороо гэж шинээр байгуулагдаад анхны хурлаа бол энэ боловсролын салбар дахь захин шилжилт хийжсэн. Дараа нь яамны одоо бодлого төлөвийн танилцуулга буюу засгийн газрын мөрийн хөтөлбөрт оруулахдаа дараах зүйлүүдийг оруулсан байгаа. Тэгэхээр бүх салбарт одоо дэг эрчимжүүлнэ тий өөрөөр хэлбэл боловсролын салбар орж байгаа. Бүх зүйлийг дижитал хэлбэрт оруулахыг зорино. Дээрээс нь энэ цахим сургалтын эрх зүй дүрм журам боловсруулалт батлуулна. Нэгдсэн ойлголт стандарт тэгээ платформуудтай болно. Тэгээд мөн энэ одоо бүх лекцүүдийг
онлайнаар явуулах бэлтгэлийг хангах, тий бүх хичээл лекцүүдийг онлайнаар явуулахд зориулсан лекцийн хичээлийн материалын сантаа болно. За энэ нээлттэй сурах бичгүүд бэлтгэхийг дэмжиж ажиллана. А тэгээд одоо энэ IT чиглэлийн компаниуд голчлоо ороод байгаа. EdTech гээд боловсролын технологи хөгжүүлэлтийн компаниудыг хөгжүүлэх чиглэлээр ажиллана. А хамгийн чухал зүйл одоо бид нарт хамаарч байгаа бол энэ дижитал сургалтын арга зүйд одоо багш нарыгаа сургах, тэрэнд нь хэрэгтэй техник хэрэгсэл орчноор хангаж өгөх чиглэлээр бас яг нь бодлоготой тусгаж ажиллана гэдэг. Тэгээд нэг үйл ажиллагаа энэ байна. Тэгээ 10 сарын ихэр болсон манай сургууль дээр 12 дахварт боловсролын цахим шилжилтийн үзэглэн. Тэгэхээр энэ дээр тэр EdTech гэд нэрлэгдэт байгаа олон компаниуд ирж танилцуулга хийсэн байгаа. Эндээс яг хуу хийгдчихсэн дүгнэлт бол юу вэ гэхээр ер нь бол энэ цахим шилжилтийг төр тий яам бодлогынхаа төвшөнд авч үзэхтэй бүх нийтийн боловсрал гэдэг утгаараа дунд сургууль, дунд боловсралд бол илүү ач холбогдлож анхаарахаас ихтэй сургуулиуд бол өөрсдийн өрсөлдөө тэрнийхээ үр дүнд яах нь өөрсдөө хөгжүүлж авч явах ёстой гэдэг тийм байр суурийг бол бас чанга илэрхийлжсэн. За ерөнхий сайд өөрөө ирсэн. Тэгээд бидний бэлтгэсэн энэ лайтборд дээр одоо амжилт хүсэж гар юусгээ зурсан байгаа. За тэгэхээр багш бидний хувьд одоо тулгамдаад байгаа юу зүйл вэ гэхээр энэ онлайн сургалтын технологиудыг ашиглаж сургалтын үр дүнгээ сайжруулах чиглэлээр л ер нь бол санаачлага, манлайлалтад ажиллах хэрэгтэй байгаа. Мөн сайн одоо туршлага байгаа зүйлүүдэд бусдтай хуваалцах, харилцан туршлага судлах нь бол чухал байгаа. Тэгэхээр өнөөдрийн миний дараагийн танилцуулга бол энэ дээр бол нэлээд төвлөрж явна. За тэгэхээр энэ дээр агуулгыг наваад үзэх юм бол нэгдүгээрт багш нараа тий одоо энэ онлайн сургалтын арга зүйд сургах нэг талаас, нөгөө талаас багш нар бид нар яг нь онлайн сургалтын арга зүйд суралцахаар хичээн ажиллах хэрэгтэй байна. За дараа нь мэдээж тэрнийг дэмжих энэ контентууд хэрэгтэй. OER MOOC гэдэг. За дараа нь оюутнуудаа бас яг нь тэр арга зүйд сургах тий өөрөөр хэлэх юм бол суралцсан дизайны аргуудаа энэ дээр бас бид нар яг нь чадварлагаар ашиглах шаардлага үүсэж байгаа. А тэгээд виртуал болон бодит орчин тий. Тэгэхээр виртуал орчин дээр бол хичээлүүдээ үр дүнтэй зохион байгуулах програм хангамжууд, а бодит орчин дээр тэр чанартай хичээлүүд зохион байгуулах боломжууд, тэгээд лайтборд, тэгээд MOOC студиэж болно. Мөн энэ смарт классрум гэж нэрлэгдээд ухаалаг ангийн технологиудыг бас үр дүнтэй нэвтрүүлэх шаардлагууд үүсэж байгаа маа. Тэгэхээр ихний одоо энэ танилцуулга дээр би бол ихний зөвхөн энэ нэгдүгээр пункт буюу онлайн сургалтын арга зүйд суралцах суралцсан дизайнтайгаа хэр зэрэг үр дүнтэй ашиглах боломж өгнө гэдэг талаар танилцуулахыг хүссэн. Тэгэхээр ер нь бол яг энэ хэсгийн танилцуулгын суралцсан үр дүн би ингэж тодорхойлж байна. Суралцсан дизайн тий түүний зарчмуудыг онлайн сургалтанд хэрэглэх талаар одоо ойлголт авах. А тэгээд оюутнуудаа тэгш хүртээмжтэй хамруулахын тулд бид нар юу хийх вэ? А тэгхийн тулд улам танхимд бол итвэтэй сургалтын аргуудыг ашигладаг. Тэгэхээр энийг бас онлайнд хэрхэн ашиглаж болох вэ? А тэгээд яаж үнэлэх вэ? Үнэлэхдээ бас яг нь бид нар ухаалаг хандах хэрэгтэй. А тэр нөгөө мэдлэг, ур чадвар, хандлагуудыг нь бас үнэлэхийг зорих хэрэгтэй. А тэгээд хамгийн чухал зүйл бол яг нь технологиудаар энэ сургалтын үр дүнгээ яаж дэмжих вэ? Тэгхийн тулд арга зүйтэйгээ суралцсан дизайнтайгаа холбох шаардлага үүсэж байгаа. Тэгээ хамгийн чухал зүйл бол би нэгдүгээрт мэдээлэл өгнө, хоёрдугаар та бүхэн эндээс яг нь өөрийн заадаг хичээл сэдвийнхээ хүрээнд тий одоо хэрэглэх боломж, санаа, одоо мотивац авал энэ хэсгийн танилцуулга болно гэж үзэж байгаа. За тэгэхээр энэ дээр би танилцуулга хийхдээ түрүү ярьсан MIT-ийн энэ живэл гээд дэлхийн боловсролын лаборатори гэдэг байгаа. Энэ дээр манай сургууль бол нэг гишүүн болсон. Нийтдээ Америк, Аз, Африкийн 20 орон орсон. Тэгээ Монголыг төлөөлж шинжилгээ ухааны технологийн их сургууль байгаа. Тэгэхээр энэ болохоор тий COVID-19-ийг давхад яг нь хамгийн их хөв нэмэр оруулж байгаа байгууллагаар албан ёсоор бол ер нь бол ЮНЕСКО-гоос үнэлэгдэж байгаа сургуулаа гэдэг. За тэгэхээр энэ дээр мөн хэрвээ та бүхэн сонирх юм бол олон одоо нөөц материалуудыг бэлтгэсэн байгаа хандлага сая миний яриад байгаа зүйлүүдийн талаар тий та бүхэн бас сонирхож орж үзээрэй. За тэгэхээр би өнөөдрийн танилцуулга юун дээр бэлтгэж байгаа вэ гэхээр энэ суралцах үеийг зайнаас хэрхэн яг нь
зохион байгуулалт загварыг нь гаргах вэ? Тэгээд онл зарчмаас нь практик хүртэл гих юм 4-7 оны зуны сургалтанд хамрагдсан MIT-ийн тэр живэл лабораторийн гишүүний хуваар. За энэ дээр ер нь бол онлайн сургалтыг энэ сургалтаа явуулахдаа л яг нь тэр зарчмуудаа өөрсдөө хэрэглээ явуулж байгаа. Хамгийн нэгдүгээрт бол яг нь суралцсан үр дүн, сургалтын зорилго юу вэ гэдгээ тодорхойлдог. А дараа нь хоёрт нь яг нь ашиглагдах, хэрэглэгдэх одоо суралцсан дизайны зарчим загваруудаа тогтооно. А тэгээд тэр зарчим юуг агуулах вэ гэхээр тэгш хүртээмжтэй хамруултыг тусгасан байх ёстой. А мөн итгэвчлэлт буюу итгэвчтэй сургалтыг онлайн сургалтанд хэрэглэх зарчмууд. А тэгээд үнэлгээ тий эдгэрийг багтаасан. А дээрэс нь яг энэ дээр нэмэлтээр өгсөн 4-р 7 хоногт болохоор шинэ хандлага чиглэлүүдийг бас танилцуулж гисэн. Тэгэхээр эдгэр мэдээллүүдийг бас та бүхэнтэй тодорхой хэмжээнд хуваалцъя гэт. За тэгэхээр суралцсан дизайн тий тэгэхээр өөрөөр хэлбэл яг суралцж байхдаа толгоёо хэр ажилуулна, гараараа хэр хийж мэдэрнэ. Өөрөөр хэлэх юм бол тэгсэн тохиолдолд илүү хүнд одоо мэдлэг үлднэ, ур чадвар үлднэ, хандлага нь төлөвшнөө гэдэг тэр зарчмыг гол болгод юм лээ. Тэгэхээр би нэг падлетийн асуултыг та бүхнээс падлетээр бэлтгэсэн асуултаа та бүхэн дээр нэг хариу авч үзье. Юу вэ гэхээр яг нь энэ миний асуулт болохоор одоо бид нар ямар оюутнууд хамгийн сайн суралцдаг вэ? Ямар үед оюутнууд маань хамгийн сайн суралцдаг вэ? Өөрөөр хэлбэл тэр зорилго сэтэлд өдөөлтийг нүхийн тулд бид нар яах нь тэрийг эхэлж тооцож мэд хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр энэ дээр бас та бүгдээс нэг 5 минутын асуулт авчий. Доод линкийг нь ашиглаад би бичээд оруулж болно. Эсвэл гар утсаараа QR кодоор энэ дэлгэцэн дээр байгаа QR кодыг уншуулад орж болно. За би нэг 2 минут хүлээгээд тэгээд бас падлет руугаа өөрөө ороод дэлгэцэн шеэрлээ. За сургалт маань жоохон хоцрогдолтой явж байна. Гэхдээ хилцүүлгийн цаг дээр би бас эдгээр материалуудыг ашиглах учраас энийг хилцүүлгийн цагаас хасаад тооцъё гэж модераторас хүсэлт тавьж байна. За иймэрхүү байдлаар та бүгдийн яг нь саналыг сонтлоо. Ер нь бол оюутнуудаа яг нь итгэжүүлж сургах юм бол илүү үр дүнтэй байна гэж дүгнэж болохоор хариу байна гэт. За тэгвэл энэ дээр суралцсан дизайны тэ одоо онлайн сургалтанд хэрхэн үр дүнтэй хэрэглэх боломж байна вэ гэдэг талаар энэ түрүүн дурдсан нөгөө MIT-ийн сургалтанд танилцуулж исэн зүйлийг бас яг өөрийнхөө хэмжээнд ойлгож авсан бас хэрэглэх гэж оролдож байгаа талаараа танилцуулъя. Тэгэхээр ер нь бол уламжлалт сургалтын үед бид нар тэгээ агуулгаа яаж хүргэх вэ гэж боддог. Яаж чанартай одоо хичээл заах гэхээр тухайн агуулгыг тэгээ цаг 30 минутын лекцэнд яаж одоо үр дүнтэйгээр өөрөөрөө дамжуулж хүргэх вэ? Агуулгыг маш сайн шахах, тэ их агуулга багтаах, дээрэс нь одоо дуу хоолойгоо юм уу самбар ашиглалтаа бэлдэх гэдэг гэх мэт зүйлүүд байсан бол за энэ дээр бол цогцоор навч үзэх хэрэгтэй. Ер нь бол багш суралцсан дизайнер буюу менежер байх ёстой. Тэгээд хамгийн ихний тавигдах асуулт бол бидний үр дүн бол оюутнууд сурсан байх нь чухал учраас оюутнууд хэрхэн суралцдаг вэ гэдэг асуултыг яг нь оюутнуудынхаа өмнөөс хэлж тавих хэрэгтэй. За түүн дээрээсээ үндэслээд яг нь одоо сургах философи те заах стратеги арга зүй тэгээд сургалтын үр дүн юу байх вэ? Суралцсан дизайны ямар одоо онл зарчмаа ашиглах вэ? Яаж үнэлэх вэ? Суралцагч бүр өөр шүү гэдгийг тооцох гэх мэтэр энэ бүгдийг бодож яг нь энэ суралцсан дизайна зохион байгуулах зохиож тэр үгээрээ яг нь сургалтаа зохион байгуулах хэрэгтэй гэдэг. За тэгэхээр энэ дээр би нэг жишээ хоёр жишээ танилцуулъя. Нэгдүгээрт сайн тэр нөгөө оюутнууд маань хизээ одоо хамгийн үр дүнтэй сурдаг вэ гэдэг дээр жишээ олгоод яах юм бол энэ сант байна те. Тэгэхээр дунд сургуулаа төгсөнгүүтээ шууд яах нь одоо их сургуульд үздэг програмчлалын кодчлалын мэдлэгүүдийн ур чадваруудыг эзэмшсэн шууд энэ IT топ компаниудад ялангуяа банкны програм гэдэг хамгийн өндөр нууцлалтаа ур чадвар шаарддаг тэдгээрт бол ажилд орч чаддаад байна гэдэг. Тэр энэ дээр үрмүц гэх юм уу да одоо сургалтын хөтөлбөр
тэр суралцсан дизайныг үр дүнтэй ашиглаж байна. А өөрөөр хэлбэл сайн оюутнууд суралцагчдыг яах нь яг тийм программист болон тэр топ компанид орж ажиллаж чаддаг болно гэсэн тэр итгэл үнэмшлийг нөгөөд өөрсдийг нь яах нь маш их сайн ажилуулж чадсны үндсэн дээр яах нь одоо сургаж оруулж чадж байна гэдэг. За өөр нэг зүйл бол энэ байна. А сураад гээд дунд сургуулийн математикийн хичээлийг бие даан суралцах боломжтой. Интернет тий платформ бүхий програм хангамжаа гэх. За та бүхэн бас зарим нь мэддэг байж магадгүй. Тэгэхээр ер нь бол энэ дээр манай жишээлбэл 6 дугаар ангийн хүүхэд ч юм уу хийж үзэж яхад нь би бас дагаж хийж үзсэн. Юу гэхээр эхлээд тухайн сэдвэр тий 10 тийм бутрах юм уу ингийн бутрах гэдэгэд сурагчийн төвшинг тогтооно. Тэгэхээр ингийн бодлогод өгөөл бодуулаа л энэ. Тэгэл чадаалах юм бол ахаал яваад байна. А тэгэл ахаал яваад ах юм бол жоохон жоохон ахиулаа л гээл маш олон бодлогыг яах нь одоо энгийн хэлбэр төвчнөөс нь эхлээд хүндрүүлээ бодно гэсэн. А тэгтээ дунд нь алдах юм бол энийг алдахын алдж байгаа юм чи энийг мэдхгүй байж магадгүй гэсэн тэр эргэх холбоо буцах алгоритмыг нь маш сайн хийсэн. А тэгэхээр дахиад тэрийг алдсан бол өшөө одоо жишээлбэл 40 дэх бодлого дээр байж байгаа алдах юм бол шууд 20 руу унагадаг. 20-оос ийж явж байгаад яг нь 50 дээр очиод алдах юм бол одоо 30 руу унагадаг ч гэдэг юм. Иймэрхүү байдлаар давтуулсаар байгаад тэгээд хурдан бодох дадал чадвар тэгээд яах нь яг сурагч бүртэн тохирсон даалгаврыг өгч байна гэдэг. Ийм байдлаар бас одоо энэ суралцгын дизайнда технологи ашиглаж явж байна. За юуны хувьд бол MIT дээр танилцуулсан одоо онлайн сургалтанд хэрэглэх нэг суралцгын дизайны загварыг би танилцуулъя. Тэгэхээр энэ дээр бол гол цөм нь бол асуудал шийдэх. Асуудал шийдэхээр тэгээд дотроо одоо дөрвөн хэсэгтэй итгэвчлэлт, танилцуулга, хэрэглээ, хэрэглүүлэх тэр шинэ мэдээлэл танилцуулсныгаа тэгээд одоо ур чадвараа нэгтгэж өөр юм болгож авхаа гэдэг. Тэгснээр яг нь энэ тавигдсан асуудлыг шийдэж чадах юм бол энэ дөрвөн зорилгоо биелүүлнэ гэсэн байдлаар. Тэгэхээр эдгээр томьёолж байгаагаар бол ер нь бол асуудал тэ бодит асуудлыг шийдвэрлэх ур чадварыг л өгч чадаж байвал яг нь энэ суралцгын сургалт үр дүнтэй байна гэж тооцох ёстой. Тэгэхээр анхнаасаа яг нь ямар үр дүн байх вэ гэдэг дээр бодит асуудал шийдэхээр тэгж сургалтын үр дүнгээ томьёолох хэрэгтэй гэдэг. За энэ дээр бас нэг жишээ танилцуулъя. Тэгэхээр энэ Нээлттэй академич өдөр бадарч өгч бас товч дурдсан ахлах сургууль болсон байгаа. Тэгэхээр ер нь бол Монголоос энэ Amazon, Facebook, Google гэх мэтэр одоо дэлхийн топ компаниудад ажилладаг программистууд нийлээд Монголд энэ ахлах сургуулийг байгуулсан өөрсдөшгөө тийм чадвартай нөхдүүдийг яг нь дэлхийн топ компаниудад ажиллах боломжоор хангая гэсэн. Тэгээд 100,000 программист бэлтнэ гэсэн зэрэглэг тавьсан билээ. Тэгэхээр энэ дээр нэг оюутан ирээ бид нарт бас танилцуулга хийж өгсөн. Тэр оюутан болохоор өглөө нь одоо хичээлдээ яваад үдээс хойш нь Nest Team гэдэг багт дугууланд нь явдаг байсан гэдэг. Тэгэхээр энэний одоо суралцсан дизайны зарчим бол яг өөрсдөр нь бүх юмыг нь хийлгдэг. Сонирхлыг нь үдэгөөд. Тэгэл багш нь ирээд даалгавар ерөөсөө өгөхгүй өөрсдөр нь юу имээр байна гэдгийг нь асуудаг. Тэгэнгүү тэр хүүхэд болохоор одоо өглөөний хичээлдээ үдээс хойш дугууланд явахаар даалгавраа яаж амжихгүй байгаа учраас өрийн яах нь сайн хийдэг хичээлийнхаа даалгаврыг бусдтай хуваалцаад тайлбарлаж өгөх. Бусдаасаа яах нь сайн хийснийг нь бас яах нь тайлбарлуулж ойлгож хэлбэр байдлаар тийм мэдчих авах гэдэг. Тэрний одоо аппликейшн хөгжүүлсэн гэдэг. Тэгэхээр за тэгвэл чи ийм юм их зам бол эхлээд тэр загвараа гаргачих. Утсан дээрээ байрлуулах харагдах байдлыг нь харуулчих. Тэгээд тест хийгээд үз. Гэх мэтэр ингээд үе шаттайгаар багш нь бол чиглүүлж өгдөг. Хийх юмыг бол бүх мэдээллийг өөрөө интернетээ сайж олоод ингээ өөрчилчихье гэх мэтэр санаануудаа хэрэгжүүлээ яваддаг гэд. Тэгээд яг болоод ирэхээр нь одоо App Store ч гэдэм үү, тэ? Платформуд дээр тавиад яг энэ чиглэлийн одоо экспертүүдээр зөвлөгөө өгүүлдэг, сайжруулалт хийлгүүлдэг. Тэгсээр хагаад дунд сургуулаа төгсөхдөө одоо эдгээр компаниудад ийм бүтээлттэй хүн юм чинь энийг хийж чадна гэсэн үг. Тэгэхээр тэр чиглэлийн төсөл юм аппликейшн хөгжүүлэлтэнд шууд яах нь гэрээсээ ажилд онлайнаар хийх боломж бүрддэг гэх мэтэр ийм санаанууд байна л да. Одоо Монголд хэрэгжүүлж байгаа хэлбэрүүд. Тэгэхээр бид нар дээд сургуулийн багш нар бас тодорхой хичээл дээрээ тий зөвхөн дангаараа юм уу эсвэл тэр хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн багш нар хамтарч иймэрхүү даалгавруудыг бас бодож хэрэгжүүлэх хэрэгтэй юм шиг
санагдаж байгаа. За за тэгээд нэгдүгээр пункт болохоор итгэвчүүлд гэхээр итгэвчүүлд төр бол ер нь бол суур байгаа чадвар дээр нь тодорхой хэмжээнд яах нь нэмэлт мэдээлэл өгөөд тэрийгээ яг хэрэгж чадаад алхам алхмаар ингэж явж ийж ер нь бол сургалт бол үр дүнтэй явагданаа гэж үздэг. Тэгэхээр хамгийн түрүүнд бол энэ мотивац итгэвчүүлэлт яаж итгэвчүүлэх вэ гэдгийг тооцох ёстой. За энэ нь маань энэ колбын суралцгын цикл гэдэгтээ давхцаж байгаа. Эхлээдээ тодорхой ямар нэгэн туршлага суур мэдлэг чадвар байна. Тэрэн дээр нь жоохон яах нь мэдээлэл өгөөд тэрийг яах вэ ажилуулад тэгээд тодорхой шин мэдлэг болохын тулд итгэвчтэй туршилт хэрэглээ хийлгээд тэгэх юм бол тэр нь яг нь өмнөх мэдлэг дээрээ өмнөх ур чадвар дээрээ хандлага дээрээ нэмэгдэж явдгаа гэдэг ийм цикл байдлаар ер нь бол итгэвчтэй сургалт явагддаг гэдэг. Тэгэхээр энэ зарчим бас яг нь тэдний танилцуулж исэн зарчимтай ижил байсан. Тэгэхээр энийг бас нотлох хэрэгтэй өчигдөр түмэн бол багшийн хэлжсэн дээ тодорхой яг нотлогоотой судалгаан дээр суурилж яг трийг яг нь энэ итгэвчтэй сургалт итгэвчүүл дүр дүнтэй юм а гэдэг юм бол энэ дээр бас олон судалгаанууд байгаа. Тэгэхээр нэг жишээ нь энэ итгэвчтэй сургалтаар явуулахад яг нь лекцээр явуулснаас те шалгалтандаа ундах оюутнуудын тоо 12% багасдаг. Мөн шалгалтын дундаж онооны магадлалын тархалт бол яг оноо нь бол өндөр болдог итгэвчтэй сургалтаар гэх мэтэр яг бодтоо хийгдсэн судалгаанууд бол байгаа. Тэгэхээр ер нь бол итгэвчтэй сургалт бол уламжлалт сургалтаас илүү үр дүнтэй байна гэт. За тэгээд та бүхэн сая тэр падлетийн форум дээр бичсэн юу яаж оюутнуудаа итгэжүүлэх вэ гэдэг дээр бас анхаарах хэрэгтэй. Тэр талаар бас өөр өөр юм гисэн яг нь хязгаарж байгаа хичээлийн сэдв онцлогтойгоо тохируулж энийг бодож авч үзэж тусгах хэрэгтэй маа гэдэг. За хоёрт нь танилцуулга гэдэг. Тэгэхээр танилцуулга гэдэг маань бидний уламжтай байдлаар бол нөгөө цаг 30 минутын лекц. Тэгэхээр энийг бол маш үр дүнтэй аргаар үгэх хэрэгтэй. Одоо орчин үеийн програм, гар утасны аппликейшн юм уу эсвэл тэ бичлэг бусад зүйлүүдээр. Тэгтээ юуг анхаарах вэ гэхээр яг юу өгөх гээд байна вэ тэ? Концепц зарчим танилцуулах гээд байна уу? Яг хийх арга зам дараалал танилцуулах гээд байна уу? Эсвэл явагдаж байгаа процессыг үйл ажиллагааг танилцуулах гэдэг нь эсвэл яг үр дүн нь юу вэ? Мөн чанар төлөв байдал нь юу вэ? Гэх мэт зүйлүүдийг гэхдээ яг нь технологиор маш үр дүнтэйгээр богино хугацаанд их мэдээллийг өгөх хэрэгтэй. Тэгээд яг нь тэр мэдээллийг буцааж яг нь ажилуулах хэрэгтэй гэдгээ гэт. За тэгэхээр энэ дээр нэг байчи. Энэ та бүхэн бас мэдэх баха. Ер нь бол зөвхөн лекцээр бол үтсэн мэдээллийг 7 юм уу 14 хоногийн дотор давтаж өөр юм болгож авахгүй бол тэрнээс зөвхөн 5% үлднэ гэж. Цаг 30 минутын лекц юм аа яг нь. 4-өөс 5 минутын л одоо агуулга бидэнд хоцорж үлддэгэ. Тэгэхээр гэтэл бусдад зааж байгаа тохиолдолд 80% тий өөр юм болгоод өөрийн ойлгосноо бусдад зааж байгаа хэрэгжилж байгаа тохиолдолд бол 80 хүртэл байна. Тэгэхээр энийг ч мөн яг нь онлайн сургалтын дээр яаж өөр өөр хэлбэр лекц хичээлээ зохион байгуулж явуулахдаа мэдлэг хүргэхдээ яах нь одоо тодорхой хэмжээнд буцааж эргэх циклтэйгээр 10-аас 10 минутын танилцуулгыгээ буцаагаад 3-аас 4 минутын хариу авдаг ч гэдэг нь оролцоох энэ хангах байдлаар зохион байгуулах шаардлагатай гэдэг. За энэ дээр бол олон аргууд хэрэглэж болно. Тэгэхээр танхимд хэрэглэдэг аргууд байна. Мөн яг нь онлайнаар хэрэглэх боломжтой. Тэгэхээр танхимд бол жишээлбэл лекцийг дээр дискашн юм уу хилцүүлэг хийх, лекцийнхаа дундуур явах хэвээр тийм боломжтой байдлаар ширээг нь засах орчин үед бол боломж нь бүрдсэн. Тэгвэл онлайнаар бид нар бол яг одоо өрөөнд туваах те саяих шиг падлет ашиглах тэгээд нийтиметри ашиглах гэх мэтэр тодорхой хэмжээнд мэдээлэл өгөө буцааж яах нь шалгаж яах хэрэгтэй. Гэхдээ энэ дээр хурдтай авж байгаа ч гэсэн тодорхой бодлох те өөрөөрлөгийн бүлгүүмийн таксономийн аль түвшний одоо мэдээллийг тогтоох гээд байна вэ? Мөн мэдлэгийг өгөх гээд байна, чадварыг өгөх гээд байна гэдгээсээ хамаараад тэр асуултын хэлбэр болон яах нь тавих байдал хэрэглэгдэх технологиудыг бол бас сонгох шаардлагатай болдог. За тэгэхээр энэтэй холбоотойгоор энэ хэрэглээний асуудал гарч ирнэ. Тэгэхээр сэргэн санах тий хэрэглээ одоо хэрэглүүлэх үү эсвэл яг зөв үед нь асуудлыг зөв таньдаг тэрийг шийдэхтэй яах нь сурсан шинэ мэдлэг чадвараа зөв хэрэглэж чадах. Тэгээд яах нь тэр үйл ажиллагааг явуулсны дүнд яг хүсэж байгаа үр дүнгээ бас төсөөлж таамаглаж чаддаг. Тийм
байдлаар энэ хэрэглүүлэх хэсгийг бас төлөвлөх хэрэгтэй байна гэд. Тэгэхээр яг л тэр сурсан юм а одоо жоохон мэдээлэл очиход тэрийг хэрэгжилж байвал яг нь тодорхой үр дүнд хүрнэ гэсэн зарчмаар хандах хэрэгтэй гэдгийг танилцуулж. За тэгэхээр энэ дээр мөн л яг нь одоо өрөөнүүдэд хуваах пол ашиглах тий хэрвээ зум ашиглаж байгаа бол эсвэл яг нь одоо бид нар Teams дээр өрөөнүүдэд хуваагаад юу хийгээд яваад байгаа Padlet Mentimeter юм ашиглаж болно. За дараа нь мэдлэг ур чадвараа тий нэгтгэх хэрэгтэй. Тэгэхээр нэг талаас өөрийнхөө хэмжээнд одоо тухайн хүн өөрийнхөө хувьд өмнөх суур мэдлэг болон яг нь бусад хичээлүүд дээр үзэж байгаа хичээлүүд агуулгууд ур чадваруудтайгаа нэгтгэх хэрэгтэй. Дээрээс нь бусадтайгаа тий баг болж одоо мэтгэлцэх өөрийн зөв гэдгээ батлах, өөртөө итгэлтэй болох тэр зүйлүүдийг хийх хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ дээр нэг зүйл хэлэх юм бол одоо жилийн өмнө Японд тий мянган инженер гэдэг төсөл байгаа. Тэрүүгээр одоо сургалтын хөтөлбөр сайжруулах чиглэлээр явж байгаа гэдэг ажиллаж яхад Японы механик инженерийн лаборатори гэхээр бүх хичээлүүд нь нэгдээд нэг лабораторийг жишээлбэл дотоод шилтийн хөдөлгүүр дээр машины хөдөлгүүрийг ажилуулах тэрний үр дүн үзүүлэлтүүдийг тодорхойлохыг судлахад материалын эсэргүүцэл, онлайн механик, дулаан техник бүгд орж ирж байгаа. Гэтэл бид нар одоо материалын эсэргүүцлэрээ л зөвхөн нэг схем өгөөл маш өндөр төвшөнд, маш өндөр онолд, маш өндөр тооцоолол маш хэцүү юм өгдөг. Гэтэл тэрийг өндөр төвшөнд эзэмшсэн ч гэсэн яах нь вэ? Одоо жишээлбэл дулаан техник юм уу, тий? Бусад хичээлүүдтэй холбох чадварууд муу өгөөд байдаг. Тэгэхээр энэ дээр бид нар бас анхаар зөвлөлтийг бол сайн хийх хэрэгтэй юм байна лээ. За. За тэгээд цаг жоох яваад байгаа учраас энийг алгасч тийм үү да. Ер нь бол ийм итгэвчтэй сургалт да. Тэгээд хамтарсан сургалтуудын талаар яах нь вэ? Боломжтой одоо шин санаа зүйлүүдийг энэ онлайн орчинд ч гэсэн яаж үр дүнтэйгээр хэрэглэх боломж байна вэ гэдгийг бид нар яах нь вэ? Нэг талаас суралцсан дизайн талаасаа, нөгөө талаасаа энэ технологийн боломж талаасаа аль алийг нь хослуулж үр дүнтэйгээр зохион байгуулах шаардлага үүсэж байгаа маа гэд. За тэгэхээр эхний хэсгийн хувьд бол энэ байна. Би одоо өөрийнхөө дизайныг тий энэ танилцуулганд хийсэн байдлаар та бүхэнд харуулж байна. Нэгдүгээрт яах нь одоо асуулт тавилаа та бүгд тий ямар хүндрэл байна вэ гэдгийг. За тэгэхээр хүндрэл нь бол яах вэ? Өөр арга зүгээр явуулах шаардлагатайсэн суралцсан дизайныг өөрөөр томьёолох хэрэгтэйсэн. Тэгэхээр тэрэн дээр би өрийн яг нь одоо MIT-гаас сурсан хэрэглэх гэж оролдож байгаа зүйлүүдээс товчхон танилцууллаа. Одоо тэгэхээр та бүгд буцаагаад яах нь тэ эдгээрээс юм уу эсвэл ер нь өөрийнхөө суур чадвар тэ суур боломжууд дээр үндэслээд яах нь өчигдрийн болон өнөөдрийн одоо эхний өдрийн сургалтуудаас авсан зүйлүүдээс яг энэ сэдвийг юм уу эсвэл энэ хичээлийн хувьд эсвэл 16-7 он энэ бүхэл хичээлийн хувьд ямар одоо тий асуудлыг шийдвүүлэхээр би үгж болох вэ тий тим асуулт тавиад тэрэн дээр яах нь хариулт нь болохоор өөрөөр хэлбэл энэ онлайнаар сургалтыг танхимзаадгаас чанарыг нь бууруулахгүйгээр яаж яа зохион юм байгуулж явуулж болох вэ гэдэг талаас нь харж хариулт өгөхийг хүсэж байна. А энэний тулд одоо яах нь би юу их үү эсвэл тэнхмээрээ багш нартайгаа нийлээд бид нар хамтаараа юу хийж болох вэ гэдэг. Энэ санаагаа бас энэ таблет дээр линкээр QR код руу уншуулж ороод бас та бүхэн бичээрэй гэж хүсье.